Цогцлог шударгаар шуурхай урдны нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо тухай бүрхийн миний сууг шоудад цэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд төхөд бол хохирч байна гэдэг. Өдөж та бүхэн дарайн амар амгалан айлтгая. Даваа гарагт орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг цогцлог шударгаар шуурхай урган нураатайгаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. 7 хоног бүрийн эхэнд хуралддаг аймгийн засаг даргын 34 дахь удаагийн шуурхай хуралдаан хуралдлаа. Он гарснаас хойш нийт 310 гаруй үүрэг даалгавар өгөгдөж, холбогдох албанаас биелэлтийг хангаа ажилласан байна. За тэгвэл энэ удаагийн шуурхай хуралдаанаас бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулна. 2018 он гарснаас хойш нийт газартай холбоотой санал гомдол 73 иржээ. Агуулгаар нь ангил бол зам гарцтай холбоотой 6, орон сууцтай холбоотой 3, гэр хорооллын барилга ашиглалттай холбоотойгоор 8, орчны тогтчлт зогсоолтой холбоотой 39, мөн газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын үйл ажиллагаатай холбоотой 8 санал гомдол ирсэн байна. Эдгээрээс иргэдийн ая тухтай тайван орчин нөхцөлийг алдагдуулсан гэх саналуудыг орчин суугчид түлхүү ирүүлжээ. За орчны тогтчлт зогсоолттой холбоотой санал хүсэлтээр Баян худалдааны төвийн арын хашаасан газар мөн 6-гийн 9 10 дугаар байрны дундах 600 м2 талбай, 6-гийн 14 байрны баруун талын хашаа бүхий газар, 6-гийн 13 дугаар байрны өмнөх 100 м2 талбайд дугуйн клуб барих зэрэг саналууд байсан юм а. За тэгвэл 6-гийн 14 байрны дэргэдэх хашаасан газрыг холбогдох эздэд газар эзэмших хуулийн хугацаанд газраа зориулалтаар ашиглаагүй тул газар эзэмших эрхийг хүчингүй болгохоор албан бичиг хөрвүүлсэн гинэ. Харин 6-гийн 13 дугаар байрны өмнөх талбайн хувьд аймгийн ерөнхий архитектороор зураг батлуулсан, 6-гийн 9 10 дугаар байрнуудын дундах газрын хувьд шүүхээр барилга барихыг зөвшөөрөх, барилга эхлүүлэх гэсэн компани талд шийдвэр гарсан гэдгийг албаны хүн хэлж байна. Мөн Баян худалдааны төвийн дэргэдэх хашаасан газрыг за иргэдийн санал хүсэлтийн дагуу хашааг буулгаж холбогдох арга хэмжээг авсан байна. За харин 2014, 2015, 2016 онуудад газар авсан 44 аж ахуй нэгжид холбогдох дүрмийн дагуу газар эзэмших эрхийг төтгөлзөөсөн гинэ. Бол энэ орон сууцны 6-гийн 13 дугаар байрны хойдолд барилга хүсэлтийн ажил эхлээд байна гэдэг гомдол гарсан. За энэ газрыг бол аймгийн засаг даргын 2016 оны 347 дугаар захирамжаар 100 м2 газрыг худалдаа үйлчилгээний зориултаар эзэмшүүлэхээр эрх болгосон байдаг. За газар эзэмшигч иргэн нь бол барилгын зургийг бол аймгийн ерөнхий архитектороор батлуулад за дугуй спортын тохног төвөмж худалдах үйлчилгээний барилга барихаар төлөвлөсөн байсан. За эрдээс гарсан гомдлын хүрээнд манай байгууллагаас ажлыг зогсоогоод тухайн газрыг шилжүүлэх эсвэл цуслах талаар газар эзэмшигч иргэнтэй яриа хийгээд явж байна. За 2017-18 онд за эзэмшил газраа зориултын дагуу ашиглаагүй эсвэл газрын харилцааны зөрчил гаргасан гэх мэт шалтгаанаар нэлээдгүй нийт талбаруудыг аймгийн засгийн даргын шийдвэрээр хүчингүй болгосон байгаа. Тэгэхээр 2017 онд 4 иргэнд хамаарах 0.21 га, за 10 хуулийн этгээдэд хамаарах 295 га, нийт дүнгээрээ 316 га газрыг бол аймгийн засгийн даргын зарчмаар хүчингүй болгосон. За 2018 онд 2 иргэнд хамаарах 148 га, 6 хуулийн этгээдэд хамаарах 1374 га, нийтдээ 1522 га газрыг хүчингүй болгоод байна. Нийлбэр дүнгээрээ 17-18 онд бол 1838 га газрыг хүчингүй болгож газрын эзэмших эрхийг туслаад байна. Мөн энэ үеэр Эрдэнэт ус дулаан төвөөс сүлжээ орон нутгийн өмчит компаниас сургууль цэцэрлэгүүд дулаан хэрэглээний халуун ус цахилгааны өр төлбөрөө барагдуулахгүй байгаа талаар мэдэгдсэн юм а. Ингэснээр орон нутгийн өмчит компани дулааны цахилгаан станцад алданг төлж хохирсоор байна. Боловсрол соёл урлагийн газраас зохицуулалт хийж өр авлагыг яаралтай барагдуулах шаардлагатай байна гэсэн юм а. За үгүй бол холбогдох хуулийн хүрээнд гэрээ хийхээс татгалзахаас өөр аргагүй төхөрнө гэсэн юм. Одоогийн байдлаар цэцэрлэг сургуулиуд нийтдээ 35 сая төгрөгийн өр төлбөр барагдуулах шаардлагатай байгаа юм а. Энэ зүсдгүүр цэцэрлэгийн асуудал бол 6 сарын үед хүүхд амарсан энэ асуудал гарсан. Тэгээ яригдаад гадна дулааны шугамд гэмтэл гарсан. Тэгээд захирагчийн албанд тооцоо судалгааг нэгээд 10 саяны хөрөнгө оруулалт гадна шугамд байсан. Тэгээд нэг анги бол яхахгүй засах шаардлага гарсан учраас хөрөнгийг нэмээд ангийнхаа зардалтай нэмэх хэрэгтэй. Тий.
Тэгээд улс дулааны маш их хөрттэй гэж байна. Энийг хэн хийх ёстой юм? Удирдлагууд төлөвлөх ёстой биз дээ. Төлөвлөгчийн төлөвлөлөд удирдлагууд нь хяндаг ёстой биз дээ. Яагаад төсөвтөд тавиулаад тэрийг асуудал анханаас шийдээ яваагүй юм? Хичнээн жилийн хор өөр байгаа юм. Өнгөрсөн жил улсын төсвөр халуун дулааных асуудлуудыг шийдсэн шүү дээ. Тэгээ үлдэгдэл нь одоо ийм байгаа. Энийг шийдвэрлэмээр байна гэдэг оны эхнээс яагаад хөдөлтөж яваагүй. Одоо хичээл сургууль орох болгонгод бид нар хаах нь байх шүү гэдэг юм яриад байна. За тэгвэл бусад мэдээлэл цаг үетэй холбогдуулан гэрэлтүүлгийг засварлах, шүүхийн шийдвэрийн гүйцэтгэл дээр явж байгаа ажлуудаас орлогыг бүрдүүлэх, за сургууль цэцэрлэгийн үр төлбөрөө барагдуулж, орон нутгийн өмчит компанийг хохирлгүй болгох, гэр хорооллын хог ажилтыг эрчимжүүлэх, шанд багийн замын хөвөө үерийн усанд идэгцнийг засварлуулах, өнгөрсөн жил орон сууцны халаалттай холбоотой санал гомдол гаргасан айлуудын гомдлыг барагдуулах, боловсрол соёл урлагийн газрын мэргэжлийн байгууллага хамтран 9-р цэцэрлэгийн засрыг гүйцэтгэж дуусгах зэрэг бусад чиглэлд аймгийн засаг дарга батлууд үүрэг даалгавар өгсөн юм а. За шүүхийн шийдвэр гүйцэтгэлээр явж байгаа ажлууд байгаа. Энэний орлого бүрдүүлэлтүүдийг яарвчлах хэрэгтэй байна. Ял нэг 70-100 саяар нь авчихаад алга болчиход байж болохгүй шүү дээ. Гэхдээ хүн бол одоо хүү тооцвол ямар их явж байгаа юм мөнгө. Тийм ээ. Урхан багшийн сэрэг дөрийн нэг баахан мөнгө аваад явцсан байдаг. Тэр нүүрсийн гээд ямар компани вэ? Эльбрус гэж компани 2015 онд 70 сая төгрөг аваа явуулсан. Одоо л байхгүй. Ийм л байна шүү дээ. Эднийг яарчлаа. Энэ дээр хууль эрх зүйн манай шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн анхаарал ажиллая. За хог хаягдaltaй холбоотой асуудлуудаа яарвчлаа. Тэгээд шалтгаан хэлээ суугаад ах биш илүүтэй гаргалгаа гаргаж сурнаа нэгтэй. Танайх нэг ойлгож байгаа мэдээж тэнд 200 гаруй хүн хог сэвэрлж байгаа тэд нар ч бас амрах хэрэгтэй гэж ойлгож байна. Завсаргүй л одоо явж байгаа. Өдөр болгон хог үүдрлэгдэж байгаа. Тэр хүмүүс бас амрах хэрэгтэй байдаг. Тэгэл боломж олцсон болоогүй байх. Одоо ажилдаа орсон бол шуурхай. Ямар нэгэн байдлаар утгасан цаг гаргадаг юм уу? Тэгээд ингэ зохион байгуулалтанд оруулж явахгүй л тэр яргууд баг маг гэд ер нь нэлээд их хогтой байдаг шүү би өөрөө. За мөн шуурхай уралдааны төгсгөлд микро хорооллын орон сууцны дунд хүүхдийн тоглоомын талбаас харагчинд архитан согтуулж орчны тав тухыг алдагдуулах явдал ихссэн талаар иргэд гомдлох боллоо. За цагдаагийн байгууллага энэ тал дээр хэрэг зөрчлийг бууруулах арга хэмжээ авч мэдээлэл хийхийг өөргөцсөн юм а. Авто замын эвдрэл гэмтлийг томруулахгүй нөхөх нь эдийн засгийн хувьд хэмнэлттэй, за нийгэмдэх замаас шалтгаалсан бухимдлыг багасгах ач холбогдолтой. За гэвч Орхон аймагт улирлын чанартай ажилдаг ганцхан асфальтны үйлдвэртэй, за энэ нь хавар эхлэх замын нөхөөсний ажилд цаг хугацааны алдагдал үүсгдэг юм а. За тэгвэл орон нутгаас хүйтэн асфальтны технологиг судалж, за орон нутгийн зам засвартаа нэвтрүүлэхээр болоод байна. За ингэснээр Орхон аймагт замын нөхөөсийг улирал харгалзахгүйгээр хийж, за мөн ажил идэвхтэй хайгч иргэдийг түр ажлын байраар хангах боломж бүрдэх юм а. Английн Макисмо International компанийн албан ёсны эрхтэйгээр Битепакс хүүтэн асфальтыг Битумина Монголиа компанид үйлдвэрлэж эхэлсэн нь дээрх боломж нөхцөлийг бүрдүүлж байна. Учир нь Орхон аймагт энэ 100 хотын төвд 2225 квадрат метр талбай автозам нөхсөн, за нэмж нөхөөсийг шаардлагатай 1600 м квадрат бүхий зам талбай үлдээд байгаа юм а. Мөн бусад шалтгаанаар замын эвдрэл гэмтэл нэмэгцээр байдаг. За тэгвэл дээрх технологиг нэвтрүүлснээр автозамын нөхөөст цаг хугацаа бага зарцуулдаг болох, за улирал харгалзахгүй буюу хасах 25 хэмд нөхөх боломжтой болох юм а. Орхон аймгийн холбогдох албанаас компанийн удирдлагуудад хүсэлт тавьснаар за эхний туршилтыг өнгөрсөн амралтын өдөр хийсэн байна. Туршилтаар тэг зууны 25 м квадрат талбай нөхөхөд 6 минут, 1 м квадрат талбайд 14 минут тус зарцуулсан байна. Монголын одоо яг уламжлалт зам засрын аргачлал гэх юм бол ерөнхийдөө бид халуун асфальт хэрэглэдэг. Одоо халуунаар нь авчираад одоо 140 градус орчимтой халуун асфальтыг авчираад халуунаар нь дэвсэх ийм шаардлага гардаг. За энийгээ дагаад ерөнхийдөө техник хүн хүчний зардал их гардаг байгаа. Тийм учраас одоо бид нар тэрийг хөнгөвчлөх одоо шинэ технологиг бас Монголдо нэвтрүүлэх зорилготой ажиллаж байна да. Ойролцоо одоо халуун асфальттай тэрэн дээр бол тусгай одоо яг хүүтэн асфальтанд зориулагдсан нэмэлт бүтээгдэхүүн байдаг. Тэрийг нь бол бид нар яг Англи улсаас одоо Макисмо компаниас албан ёсны эрхтэйгээр Монголдо оруулж ирж ашиглаж байгаа. Ижил төстэй үйлдвэрлэлийг явуулж байгаа компаниуд байгаа юм уу? За одоогоор бол байхгүй гэж бид нэр
үзээд байгаа тий. Яг хөө зүгээр нөгөө гаднаас одоо яг бэлэн болсон бүтээгдэхүүнүүдийг бол авчирч ашигласан газрууд бол байдаг. Японоос одоо Оросоос гэх мэтчлэн оруулж ирсэн байдаг. Яг энэ ч үйлдвэрлэл явуулаад байгаа газрыг бол би одоо манайхан анхдагч нь гэж ойлгож байгаа. Тэгвэл экспортоор оруулж ирж байгаа бүтээгдэхүүн танаа үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний үнийн ханш ямар авдаг? За үнийн хувьд бол мэдээж одоо их түүхийдээ бид нар одоо Монгол улстай бий болгож байгаа. Монгол улсынхаа одоо байгаа Монгол улсаас авч байгаа учраас үнийн хувьд бол манайх 2-3 дахин бага бол байж чадж байгаа. Энэ дээр бол итгэлтэй хэлж болно. Тэгээд ерөнхийдөө бас одоо Монголынхаа байгууллагатай хамтарч ажиллаад тэднийхээ бизнесийг дэмжиж одоо ажиллаж байна да. Мөн тус технологийн түүхийдийг Монголоос авах боломжтой учраа үнийн хувьд импортоор оруулж ирдэг түүхийдээс 2 дахин хямд цаг агаарын ямар ч нөхцөлд ашиглах боломжтой хүн хүч цаг хугацаа хэмнэх хадгалалтын горим шаардахгүй зэрэг олон давуу талтай гинэ. Ингээд наан нь хэмжилт хийгээд нөхөөсний тоо хэмжээг аваад төсөв оруулдаг. Харамсалтай нь бол одоо үүний дараа бол гэмтлүүд бол замын гэмтэл нөхнүүд бол томрох энд нэмж гарах ийм одоо сөрөг хөрдөөрөд гардаг. Тэгээ энийг одоо бид нар арилгах зорилгоор надлангоос эхлээд цаг агаараас шалтгааллахгүйгээр одоо хөрөнгө хүч хугацаа эдийн засгийн хэмнэлттэй энэ хүйтэн асфальт одоо судалсан. За энэний дагуу бол B2 Mongolia гэж компани өнгөрсөн амралтын өдрүүдээр урьж 1-р миллиметр яртлын нөхөн дээр бол туршилт хийлээ. За энэ технологи бол одоо Англи улсаас гаралтай юм Европ технологи байгаа. За энэ технологиор бол авцсан маяг бол хас 25 градуст нөхөж болдог. Ийм учраас бид нар одоо энэ технологиг эх хичээлээс бол ашиглая гэсэн ийм бодол зорилготой явна. За тэгвэл эх оны төвсөвд суулгаж тухайн технологиор замаа нөхөхөөр болоод байна. Ингэснээр эрдэмтчүүд улирал харгалзахгүй замын эвдрэл гэмтлээ засварладаг болно. За мөн шаардлагатай хүн хүчийг ажил хайж байгаа иргэдээс бүрдүүлэх боломжтой гэдгийг онцолж байна. Шинжлэх ухаан технологийн парк орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар нь за дэрэгдээ гагнуурын электродын үйлдвэрийг өнгөрсөнд ашиглалтанд оруулсан. За тэгвэл 1 жил хүрэхгүй хугацаанд 243 сая 497 мянган төгрөгийн гагнуурын электродыг үйлдвэрлэж за 375 сая төгрөгийн орлоготой ажиллажээ. Гагнуурын электродын үйлдвэр нь энэ төрлийн бүтээгдэхүүнийг тогтмол их хэмжээгээр хэрэглэдэг эрдэнэт үйлдвэр оюу толгой гээд томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажилладаг. Ингэснээр жилийн хугацаанд 243 сая 497 мянган төгрөгийн гагнуурын электрод үйлдвэрлэж ажилчдын цалин хөлс урсгал зардалтайгаа нийт 375 сая төгрөгийн орлоготой ажиллаж чаджээ. Тэгвэл тус үйлдвэрийн ашгийг эргээд орон нутгийн иргэдэд хүүгүй барьцаагүй зээл хэлбэрээр олгох гэнэ. За өнөөдрийн байдлаар 243 сая 497 мянган 800 төгрөгийн гагнуурын электрод үйлдвэрлэн борлуулсан. За нийт 375 сая төгрөгийн орлоготой. За тэн дотор түүхий цалингийн зардлууд бас урсгал зардлууд бүгд ороо явж байна. Тэгээд холбогдох журмын дагуу хагас жилийн төлөөлөл өдөртсөн үеийн орлогыг хэлэхээр нарийн бичгийн дарагтай зөвлөсөд удирдлагууд танилцуулахаар ажиллаж байна. Өмнөх онд хүүгүй барьцаагүй зээлийг хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангаас 100 эргэнд 305 сая төгрөг, за эрдэмтчүүдтэй хайртай дэд хөтөлбөрийн хүрээнд 26 эргэнд 72 сая төгрөгийг олгож байсан. За тэгвэл энэ удаад гагнуурын электродын үйлдвэрийн ашиг орлогоор эрдэмтчүүдийн хөтөлбөр эрхлэлт ажил орлогыг нэмэгдүүлэхэд дэмжлэг болгохоор зорьжээ. Ангаахын шинжлэх ухаан үндэсний их сургуулийн совилгын сургууль, за Японы Цукуба их сургууль, за мөн Оросын албаны улсын Эрхүү хотын Ангаахын их сургуулийн совилгын факультеттэй хамтран за эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд совилогч их баригч нарын оролцоо сэдвт олон улсын уулзалтыг Орхон аймагт зохион байгууллаа. За энэхүү сургуульд уулзалт олон талын үр ашигтай эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, доктортой хөгжлийн зорилт зэрэг олон улсад тавьж буй зорилгуудад хүрэх чухал ач холбогдолтой хэмээн үзэж байгаа юм а. За орон нутагт анх удаа зохион байгуулагдаж байгаагаараа онцлог байна. Одоо Япон орны туршлагыг судлах, Оросын орныхоо туршлагыг судлах ийм зорилготойгоор энэ одоо хурлыг бол зохион байгуулж байгаа. За уг хуралд бол Японы Цукуба их сургуулийн
салбарынх нь мөн Оросын холбооны улсын Эрхүү хотын анагаах ухааны их сургуулийн сувилхан факультетийн багш нар бол хүрэлцэн ирсэн байгаа. Нийтдээ Монгол Японы хэлсэн 25 бие бүрэлдэхүүн бол энд ирээд одоо үйл ажиллагаа зохион байгуулж байна. Гурван улсын хамтарсан уулзалт ерөнхий мэргэжлийн совилогчдыг чадахжуулах, ахлах совилогчдыг чадахжуулах, их баригчдыг чадахжуулах гэсэн 3 хэсэгт зохион байгуулагдсан. Орхон аймгийн эрүүл мэндийн салбарын 140 орчим совилогч тусгай мэргэжилтнүүд их баригчид хамрагдсан юм. За манай аймгийн тухайд 2000 онд орон нутагт анх совилхон албыг байгуулж исэн бөгөөд өнөөдрийн байдлаар 153 эрүүл мэндийн байгууллагад 679 совилогч мэргэжилтэнгүүд эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Мөн манай улсад совилогч мэргэжлийг эмчийн туслах гэж ойлгох нь элбэг байдаг. За тэгвэл эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хөгжилд совилогчдын ур чадвар үүрэг оролцоо эмч мэргэжилтнээс дутхааргүй чухал ач холбогдолтой гэдгийг мэргэжилтнүүд онцолсон юм а. 100 орон тот албан эмнэлгийн байгууллага байлаа гэхэд тэрний 90 эмч 10 совилогч явахд бол энэ эмнэлэг амжилттай сайн ажиллаж чаддаг. Харин 10 сайн эмчтэй 90 сайн совилогчтой байх юм бол энэ эмнэлэг бол тусламж үйлчлэгийг дээд зэрэгсээ үзүүлж чадах ийм хэмжээнд хүрсэн. Тэгээ манай совилогч нарын мэдлэг мэргэжил жил иргэсэн болон нэмэгдэж байгаа. Сүүлийн одоо 10 жилийн хугацаанд бол ер нь дээд мэргэжлийн, дээд боловсролын совилогч нарыг маш олон төгсөж гарч ирсэн шүү дээ. Хамгийн гол нь энэ дээр нэг яригдж байгаа нэг зүйл бол дээд боловсролтой мөртлөө дунд мэргэжлийн цалин авч мөн дунд мэргэжлийн ажлын ачааллыг хүлээлцэж авдаг. Хизээч гэсэн одоо орон тоогоор бүрэн гүйцэд ажиллаж үзээгүй. Амьдралын одоо баталгаа нэлээд бага байдгийг гисэн хэдий ч гэсэн манай совилогч нар бол өөртөө одоо оногдсон үргээ маш сайн биелүүлдэг. Эрдэнэ тутмын болон улсын хэмжээнд одоо ард түмнийх эрүүл мэндийн төлөөх одоо үйлсэд бол ариун хойрын нэмрээ одоо болохоор усаар л яваа. Тус уулзалтын хүрээнд анагаахын шинжлэх ухаан үндэсний их сургуулийн болон Орхон аймгийн эрүүл мэндийн газар Япон улсын Цуккупа их сургууль хамтран совилхон чанарыг үнэлэх, статистик үзүүлэлт боловсруулах, судалгааны баг ажилуулах, мөн үйлчлүүлэгчийн эрүүл мэндэд үнэлгээ хийх, ур чадвар дээшлүүлэх сургалтыг 2019 онд зохион байгуулахаар төлөвлөсөн юм а. Мөн Эрхүү хотын анагаахын их сургуулийн совилхын факультеттэй хамтран совилхын нарийн мэргэжил эзэмшүүлэх тал дээр хамтарч ажиллах саналыг хэлэлцсэн юм. Орхон аймгийн агаарын бохирдлыг бууруулах чиглэлд аймгийн 1000 гаруй өрхийг цахилгаан халаагуураар хангах гинэ. За энэ нь улсын төсвийн 200 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдэх юм а. Орхон аймаг агаарын бохирдлыг бууруулах ажлын төлөвлөгөөний хүрээнд өнгөрсөн онд туршилтаар 50 айл өрхөд цахилгаан халаагуурыг олгож байсан. За туршилтын үр дүн өндөр байсан тул агаарын бохирдлыг бууруулах төлөвлөгөөнд тусган хэрэгжүүлэхээр болоод байна. Тодорхойлбол энэ онд нийт 200 гаруй сая төгрөгийн өртөгтэй цахилгаан халаагуурыг гэр хорооллын нийт 950-аас 1000 өрхөд олгох гинэ. Ингэхдээ үнийн дүнгийн 70%-ийг хөнгөлнө. Ингэснээр 1000 орчим өрх нүүрс төлж утаа гаргахгүй байх боломж бүрднэ. За байгууллагч аялал жуулчлалын яам дээр бол төсөл хөргүүлсэн. За энэ төсөлд бол нийтдээ 200 сая төгрөгийн төсөв төртөгтэй юм төсөл. За энэ төсөл нь нийтдээ 950 айлыг бол цахилгаан халаагаараар хангах юм боломж бол нэгдэх ёстой байгаа. За төсөл маань агаарын чанарын үндэсний хороон дээр бол судлагдж байгаа гэсэн бол хариулт ирээд байгаа. Тэгэхээр эндээс тодорхой шийдвэр гарсны дараа бол энэ төсөл хэрэгжснээр бид бол 1000 айлыг бол цахилгаан халаагаараар хангачих юм боломж байгаа. Орхон аймгийн агаарын бохирдлыг бууруулах ажлын төлөвлөгөөний хүрээнд 2018 онд нийт 4 ажлыг төлөвлөсөн. Үүнд өнгөрсөн онд 2500 орчим айл өрхөд шингэрүүлдэг шатдаг хийн 100-ыг олгож байсан бол энэ онд нийт 20 сая төгрөгөөр шингэрүүлдэг шатдаг хийн 100-ыг мөн айл өрхүүдэд олгохоор болоод байгаа юм а. Мөн Булган аймагт үйлдвэрлэгдэж эхлээд буй шахмал түлшиг зах зээлд ирэх нүүрсний үнийн жишгээр зарж борлуулах, гэр хорооллын айл өрхүүдийг төвийн инженерийн шугам шүлжээнд холбох зэрэг ажлууд тусгагдаад байна. За одоогийн байдлаар Европын сэргээн босгалтын банктай инженерийн шугам шүлжээг өргөдгөх чиглэлд хамтарч ажиллахаар төсөл хөргүүлээд байна. За харин шахмал түлшний тухайд Булган аймгийн 3 үйлдвэртэй яриа хилцээрийн шатанд үргэлжилж байгаа юм а. За дашрамд дурдахад аймгийн гэр хорооллын бүсэд нийт хүн амын 65 орчим хувь буюу 17675 айл дүрх амьдардаг байна. Энэ өдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөнөөрэтагаар Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай.